Хасгууд байсан юм шиг байна. Тэгээд одоо баруун талд ирж одоо хотуудыг дээрж гисэн ухаанараа одоо үндэсний ястууд. Тэгээд аав ээжийн таниад байгаа юм болохоор тэр хүү өнчөн хүү наа ээж аав хэлсэн гэж байгаа. За миний хүү одоо энэ тэр тавтаа дагнаа таван хасаг бүүдэ дагнаа бүргүр хасаг гэж. Тэр бүүдэ гэдэг дагнаа байсан байна. Тэрний хүүхэд тавтаа гэдэг хасаг нь бол эцэг нь байсан. Ингээд тэр хоёрын аав ээж хоёрын нэрийг хэлээд байгаа болохоор их хэч нэг юм таних байлгүй гэж бодоод тэгээд энэ аялуудын хоорондоо ингэж хэлсэн. Тэгээд таван хүшүү малын аваад дандаа эцэг мал авч үлдээд гэрээн аваад ээж аваагийн аваад ингэж үлдсэн ийм домогтой. Яг зөүлийн үед одоо энэ таван хасгийн дом гэж 1988 онд Ардын улгийн наадмаар би өөрөө тавьж ирсэн л да. Тэгээд дараа нь энэ тавьсан хүүхдүүд гэдэг юм одоо сэдэм мэдэг эндэгч суудлууд яваад байдیں۔ Энэ дээр болохоор зэрэг тэр үгийн хэлдэг одоо бидний үндэсний хэлдэг байж тээ. Тэр хэлхэн дээр үгийн алдаа гаргаад идэх байхгүй юм. Бүгүүр гэдэг нь одоо бүүдэ мүүдэ энэ төр гэдэг нэг сони юм яриад үндэснийхээ хэлдгийг чинь яг одоо үнэн орик хэлээр нь одоо ярих болох төр хэмжээ ойлгомжгүй болчиход байна шүү дээ. За ингээд таа бүхэнд баярлалаа. Өдрийн хамт төсөөлөй таа бүхэнд. Баярлалаа. За Алтан Арсгой бол энэ хорийн хийсэн нь бол